цаана хүүхдүүдээ өнөөдөр би та нартаа ор сардын үлгэр элбит цурхайн тушаалаар гэсэн үлгэрийг уншиж өгье. Эмгэн өвгөн хоёр гурван хүүтэй юмсанжээ. Хоёр том нь ухаантай, харин баг хүү Эмилиан тэнэг гинэ. Хоёр ах нь гар хөмгөлгүй ажиллаж байхад Эмилия өдөржингөө пишин дээр хөвтөөд юу ч хийдэггүй, юу ч сонирхтгүй байж гинэ. Нэгэн удаа ах нар нь зах явж гинэ. Бэрэгч нар нь Эмилияг дуудаж, "Эмилия, хүү Эмилия, усанд яваад ирээч" гэж гуйжээ. "Оо, залхуурээд байна" гэж Эмилия пишин дээрээсээ хариулж гинэ. "Эмилия, ус аваад ирэлтээ. Ах нар чинь чамд бэлэг авчрахгүй шүү." "За, за, явхаас та." Тэгээд Эмилия пишин дээрээсээ буугаад хувцаа өмсөж, хогийн сүхээ аваад гол руу явж гинэ. Мөс савчиж харц гаргаад хувингараа ус утгаад авчихсан мөртлөөл харц руугаа хараад зогсоод байла. Юу гэвэл харцанд томоос том сурхай загас байжээ. Эмилия ухс хийж гараа дүрж сурхай загсыг бариад авч гинэ. "Хаа, ястай сайхан шүл болно доо." Тэгсэн чинь сурхай загас гинтхэн хүний хилээ. "Эмилия, Эмилия, намайг тавьчаач дээ. Би чамд тус болъё" гэж гин шүү. Эмилия инээж, "Чи надад яаж тус болох юм? Үгүй дээ, үгүй. Би чамайг гэртэ аваач нь. Бэргэн эгч нар маач харин сайхан шүл чанана да" гэжээ. "Эмилия, Эмилия минь дээ, намайг тавьчаач дээ. Юу хүснээ чинь би цөмийн биелүүлээ" гэж хинэ. "За, за, за. Харин чи эхлээд худлаа хилээгүү гэдгээ надад үзүүлээд. Тэгвэл би чамайг тавья да" сурхай загас. "Эмилия, Эмилия минь, чи яг одоо юу хүсэж байна" гэж асуужээ. "Бэ оо, бэ хувинтаа ус минь цалгахгүйгээр хурдан явж харгал гэж хүсэж байна да." "За, Эмилия минь, тэгвэл чи тогтоож ав. Ямар нэгэн юм хүсгээрээ Эмилия миний хүслээр элбит сурхайн тушаалаар гээд хүссэн юмаа хийж байгаарай" гээд сурхай загас зааж өгч гинэ. "Эмилия миний хүслээр элбит сурхайн тушаалаар ховтой ус минь өөрөө хурдан явж харах тун" гэж Эмилия дөнгөж хэлмэгц ховингууд нь өөртөө гэрээгээ зүг явж гинэ. Эмилия цурхай загсыг харцанд нь буцааж тавиад хувингуудынхаа араас явж гинэ. Хувингууд өөртөө явж байгааг тосгоныхан хараад гайхаж шуугилдэж гинэ. Эмилия харин ард нь инээмсэглэнхэн алхаж байна гинэ. Хувингууд гэрт ормогцоо өөртөө вандан дээр тавигдчих гинэ. Эмилияч пишин дээрээ гараад суужээ. Бэргэн эгч нар нь дахиад, "Эмилия, чи яагаад хөвтөд байгаа юм бэ? Гарч түлээ хагалбал дээрсэн" гэж гин. "Залхуурээд байна." "Эмилия, чамайг түлээ хагалахгүй бол ах нар чинь чамд бэлэг авчирч өгөхгүй дээ." Эмилия пишин дээрээс буухаас дургүйхан байсан ч гэлээ. Гинт сурхай загсыг санджээ. Тэгээд, "Эмилия миний хүслээр элбит сурхайн тушаалаар ханги нүрс ух гарч түлээ хагал. Хагалсан түлээнүүд өөрсдөө пишин дорохтун" гэж гинэ. Сүх вандан дороос үсэрч гарч ирээд түлээ хаглав. Хагалсан түлээ өөрсдөө пишин дорж өргдөв гинэ. Бэргэн эгч нар дахиад, "Эмилия, манай түлээ дуусчлаа штэ. Ууланд очиж мод аваадэр" гэж гинэ. "Та нар өөрсдөө авчихгүй юу" гэж Эмилия хариулж гин. "Юу, Эмилия, түлээнд эмхтэй хүн явдаг юм уу ямар? Оо, залхуурээд байна шүү дээ, залхуурээд байна"
Тэгвэл ах нар чинь чамд бэлэг авчирч өгөхгүй дээ гэж хинэ. Эмилия яах ч арга байсангүй. Пишин дээрээсээ бууж, дулаан хувцаа өмсөөд, олон сүхээ аваад гадаа гарч чарган дээрээ суугаад. Ой! Хайлган голгоорой гэж хашгирч гинэ. Э, тэнийхэн Эмилия минь. Мөрөө хөллөгөө ээж чарган дээрээ суучдаг чинь юу вэ? Гэж бэргэн нэгч нар нь шүүгэлдэж гинэ. Надад одоо морь хэрэггүй болсон. Бэргэн нэгч нар хаалгаан голлоо. Эмилия аманда. Эмилия миний хүслээр элбэд сурхайн тушаалаар чарга минь ойруу дав гэж хэлжээ. Чарга нь өөрөө хаалгаар гарган давхлаа. Харавсан сум шиг л хурдалж гинэ. Тосгоныхоо дундуур цас манарган давхиж торж тээгэлсэн хүмүүсийг дайрч түлхэж өнгөрч гинэ. Хүмүүс барай даваарэ, барай дав наадхыга гэж хашгиралдан гин. Эмилия харин энэ улганыг огтхон ч тоосонгүй чаргаа шавдуулсаар ойн модонд хөрж иржээ. Эмилия миний хүслээр элбит сурхайн тушаалаар хурц ханьн үрсөх минь хуурай модыг хуулан цавч унсан модод чарган дээр урт олсоор уягдан дарагд гэж Эмилия хэлэхэд сүхэн хуурай модтыг цавчиж унгааж унсан мод түлэн чарган дээр ачигдж уяг олсоор уягдж дарагдж гинэ. Харин дараа нь Эмилия сүхэндээ өргөж даах үйц борохоо цавчиж өг гэж тушааж гинэ. Тэгэл Эмилия миний хүслээр элбэт сурхайн тушаалаар чарга минь гэрлүүгэн давхаад гэж хэлжээ. Чарган гэрийнхээ цог хурдлан давхиж гинэ. Дахиад нөгөө хүн амтныг дайрч түлхэж унгасан гудамжаараа өнгөрч явтал тэнд уурлаж өшөрсөн хүмүүс Эмилияг хүлээж байна гин. Эмилияг шүүрч аваад чарган дээрээс нь унгах гэж татж, чангааж, балбаж, нүдэж, харааж загнаж гин. Эмилия бүр тисхэ байхаар нь аманда. Эмилия миний хүслээр элбэд сурхан тушаалаар бороохоо минь эднийг болиг эдэн балбаад өгөөч гэж шивгэнжээ. Бороохоо хүмүүсийг балбаж нүдэж гарахад хүмүүс тал тал тийшээгээ зугтааж гинэ. Эмилия гертэ ирээд пишин дээрээ гараад хөвтчихин. Эмилиягийн энэ явдлыг хаан сонсоод тэрнийг ордонд авчир гэж нэгэн цэргийн дарга явуулж гинэ. Дарга тэр тосгонд ирж Эмилиягийнд ороод "Хой хой, тэнийг Эмилия гэдэг чи юу?" гэж асууж гин. "Та яах гээ?" гэж Эмилия пишин дээрээсээ хариулж гин. "Хурдны хувцас өмс" хаан чамайг дуудаж байна. Оо! Яшиг! Залхуу өрөөд байна. Дараг ууралж Эмилияг алгадаад авч гинэ. Тэхэр нь Эмилия аманда. Эмилия миний хүслээр элбит сурхан тушаалаар бороохоо минь энэ даргаыг болигэдлэн балбаад өгөөч гэж шивгэнжээ. Бороохоо үсрэж очоод цэргийн даргаыг балбаж нүтгэхэд дараг ам минт цухтааж одож гинэ. Эмилияг авчир чадаагүйд хаан ихээр гайхаж хамгийн том генерала явуулж гинэ. Хэрвээ чи тэнэг Эмилияг авчирахгүй юм бол толгойг чинь нарин авна шүү гэж хаан тушаажээ. Генерал үзм, чавга, боов чихэр худалдаж аваад нөгөө тосгонд ирээд Эмилиягийн бэрэн эгч нараас нь Эмилия ер нь юунд дуртай юм бол гэж асуужээ. Манай Эмилия бол ээлдэг зөөлөн ярьж хийж аавас гой хур мамлах юм бол юуж гуйсан хийгээд өгнө, юуж хийсэн цаа гэдэг юм да гэж гинэ. Генерал Эмилияд үзм, чавга, боов чихрээ өгөөд Эмилия чи яагаад фишн дээрээ хөвтөд байгаа юм бэ? Хоёулаа явж хаанд бараалах юм гэж гинэ. Оо, энд дулаахан хамаагүй тухтай байдгийм оо. Эмилия, хаан чамайг ханаж садталч нь дайлж бас очлон гэсэн шүү.
Оо, яшиг. Залхуу өрөөд байна шүү дээ. Эмилия, хаан чамд гоё хөрм, готл, малгай бэлгэлэн дээ. Эмилия бодож бодож. За, за, за. Би араас ч очий доо очий. Гэж гинэ. Генералыг явсны дараа Эмилия пишн дээрээ жаахан хөвтөж байгаа. Эмилия миний хүслээ элбит цурхайн тушаалаар халуухан пиш минь хоёулаа хааны ордонд луу явъя гэж гинэ. Тэгтэл байшингийнх нь өнцөг булан шажигнаж дээвэр нь гангаснаа хан туург нь ховхорч пиш нь шууд л гадаа гарч замаар орон хааны ордонд луу зүглэж гинэ. Хаан цогоороо хараад маш ихээр гайхаж хүүе эн чинь одоо юу вэ гэсэнд генерал нь хаант минь ээ Эмилия пишн дээрээ суугаад ирж явна. Хаан довжон дээрээ гарч Эмилия чи нөхөр минь олон хүнийг дайрсан байна. Олон хүн надад гомдол зарг мэдүүлсэн шүү гэхэд Эмилия оо тэр хүмүүс чинь өөрсдөө л чарны замаас холдоогүй шүү дээ. Яг энэ үед хааны охин Мария гүнж сонхоор харж байж гинэ. Эмилия гүнжийг хараад аманда шивгэнч гин. Эмилия миний хүслээ элбит цурхайн тушаалаар хааны охин надад хайртай болог гэж шивгэснэ. За өөр юмгүй бол халуухан пишин минь хоёулаа харийда гэжээ. Пишин эргэж давхиж гертээ орж байсан байранда байрлаж гинэ. Эмилия пишн дээр хөвтдгээрээ хөвтөл байж гин. Гэтэл хааны ордонд хашгараан уйлаа нус нулмас болж гинэ. Мария гүнж Эмилиягаа санж Эмилияг бол сууж чадахгүй нь гэж Эмилиятай суулгаач гэж хаан эцгээсээ хайлан уйлан гуйна гинэ. Хаан гүнэн ганихран байснаа генерала дуудаад тэр нөхөр Эмилияг амдч бай, үхсэнч бай хамаагүй заавал авчир. Авчирхгүй бол толгойг чинь авна шүү гэжээ. Генерал амтад дарс даруулах зууш аваад Эмилиягийн ирж тэрнийг дайлж зочилж гинэ. Эмилия ууж идэж сохтоод унтахаар хөвтөж гин. Генерал тэрнийг чарган дээрээ ачиж хаантанд аваад ирж гинэ. Хаан төмөр бүслүүртэй том торх авчирхыг тушааж гин. Тэгээд тэр торхондоо Эмилияг өөрийн охин Мария гүнжтэй цуг хийгээд гаднаас нь давирхайтаад тэнгист хайчгаж гинэ. Эмилия унтаж унтаж сэрсэн чинь таас харахгүй хөдөлж болохгүй давчуу байхаар нь гайхаж. Үүе! Хин чи би одоо хаан байна гэжээ. Эмилия минь ямар уйтай хорсолтой юм бэ? Бидний торхонд хийгээд тэнгист хайчихсан юм шүү дээ гэх хариу сонсогдож гин. Хүй хүй чи чинь хин бэ? Хин бэ чи? Би Мария гүнж байна гэхэд Эмилия. Эмилия миний хүслээр элбит зургаан тушаалаар далайн ирчид салхи минь давирхайд том торхыг минь улайрын шаргалдах эсэн дээр усгүй хуурай эрэг дээр гаргаж хаяач гэж шивгэнж гинэ. Хүчит салих үлээж хүйтэн тэнгис давлгаалав. Төмөр бүслүүрт торхыг түлхэж өнхрүүлсээр эрэг дээр хайж гинэ. Эмилия, Мария гүнж хоёр торхноос гарч гин. Эмилия минь одоо хоёулаа орон гэргүй яаж амьдрах вэ? Чи минь нэг орон босгооч гэж Мария гүнжийг хэлэхэд Эмилия залхуурээд байна штэ гэж гинэ. Харин Мария гүнжийг дахин дахин гуйхад Эмилия Эмилия миний хүслээр элбит цурхайн тушаалаар алтан дээвэртэй чулуун ордон асарлаж сүндэрлэж босохтун гэж хэлжээ. Тэрнийг ингэж хэлмэгц алтан дээвэртэй чулуун ордон асарланхан сүндэрлэнхэн босож гинэ. Эргэн тойронд нь ном ногоон цэцэрлэг нуух цэлийж, цэцэг навч дэлгэрэнхэн
жигүүрдэн шавууд жиргэж дуулна гинэ. Мария гүнж Эмилия хоёр ордондоо орж гэрэлтэй цонхны хажууд сууж гинэ. Эмилия, чи минь сайхан нэр болж хуурч болохгүй юу? Гэж Марияг асуухад Эмилия. Эмилия миний хүслээр элбит зургаан тушаалаар төрсөн би минь одоохон зурсан юм шиг сайхан бол гэж шивгэнэж гинэ. Эмилия тэр даруйда үлгэрт хэлшгүй, үзгээр бичишгүй, үнэхэрийн сайхан залуу болж гинэ. Яг энэ үед хаан анд явж байгаад урд өмнө нь үзэгдээгүй шин ордон байхыг хараад, "Гүн чин миний газар нутаг дээр хинэн хэлж асуулгүйгээр дураараа ордон барьчихав" гэд. "Тэрийг очоод мэдээдэр" гэж элчээ явуулж гинэ. Элч нар нь ордны цонхон дээр очоод асуухад Эмилия, "Хаан эзэн өөрөө манай зочилгээ. Хаанхыг хэн болохоо би ганцхан тэрэнд л хэлнэ" гэж гин. Тун удалгүй хаантан ч ирж гин. Эмилия ухтаж аваад ордондоо оруулж хааныг ширээнд суулгаж гинэ. Тэгээд хаантныг дайлж зочлоход өгсөн амттныг нь эдэж суухдаа гайхаж, "Гэ сайхан төрсөн ирмэн, чи ингэхэд хаанхын химбэ?" гэж асууж гинэ. "Би шин дээрээ суугаад таны ордонд очдог тэнийг Эмилияг санаж байна уу? Та охинтойгоо суг торхонд хийгээд тэнгис далайд шидсэн шүү дээ. Би тэр Эмилия ч юм байна. Хэрвээ би хүсэх юм бол хаан дулсыг чинь хар үнс болгож чадна шүү" гэхэд хаан ихэд айж өршөөл өөчлөлт гуйж, "Эмилия минь, охинтой минь суу. Орон улсыг минь авч захир. Гагцхүү ам насыг минь л хилтрүүлж үз" гэж гинэ. Тэгээд тэд хотлыг донслогсон их найрыг хийж, Эмилия, Мария гүнжтэй гэрлэж, улс орноо удирдаж залах болжээ. Ингээд сонин үлгэр төгслөө, сонссон хүн гялаалаа. Элбит зургаан тушаалаар химээх үлгэр нь 1989 онд Орос ардын үлгэрүүдийг багтаасан Үүлэн бор химээх номонд хэвлэгдэн та бүхэн хүрч байжээ.